За, оройн мэнд манайхан. За, өнөөдөр би та бүхэндээ Saco брендийнхаа цогц шийдэлтэй өөр дээрээ батарейтай болон инвертортэй. За, ерөөсөө нарны толио холбоол та бүхэн 200 орой гаргах боломжтой ийм гоё системнүүдийг та бүхэндээ гоё бас дэлгэрэнгүй үзүүлье. Бас манай дээр бас хямдардсан байгаа гоё юм 12 вольтыг 220 рүү шилжүүлэх ийм гоё цогц системнүүд маань хямдарсан байгаа. За, хамгийн эхний үзүүлэх байгаа загвар маань 1280 кВт цагийн батарейтай, өөрөө 1 кВт-ийн инвертортэй, за 410 ваттын нарны толь одоо залгаад цэнэглэнэ. За, энэ нь болохоор комороо 2 сая 800 мянган төгрөг. Ерөөсөө одоо энэ 1280 кВт цагийн батарейтай, 1000 ваттын инвертортэй, 410 ваттын нарны толь той энэ систем нь 2 сая 800 мянган төгрөг. За, дараагийнх нь болохоор, за би өнөөдөр хямдарсан байгаа болохоор яг үнийг сайн шууд харж байгаа хэлчихье за. За, энэ болохоор 3 кВт-ийн инвертортэй, 2560 кВт цагийн батарейтай, 410 ваттын хоёр ширхэг нарны толь той ердөө 4 сая 500 мянган төгрөгөөр манай дээр худалдаалагдаж байгаа. За, дараагийнх нь 3 кВт-ийнх, гэхдээ түрүүчийн жижиг системээ бодох юм бол батарейны киловатт цаг өндөртэй, 4480 киловатт цаг батарейтай, 3 кВт өөр дээрээ инвертортэй. За, 410 ваттын нарны толиос 6 ширхэгтэйгээр шүү. 6 ширхэгтэйгээр батарейны киловатт цаг өсөөд 400 толь чинь бас өсчлөө шүү дээ. За, энэ нь болохоор үнэ нь 7 сая төгрөг. 7 сая төгрөг. За, энэ бүр батарейны киловатт цаг өснө. 3 кВт-ийн инвертортэй. За, батарейны киловатт цаг нь 5120 киловатт цагийн батарейтай. За, 410 ваттын нарны толиос мөн адил 6 ширхгээрээ тэгээ комороо 7 сая 500 мянган төгрөг. За, түрүүчийнхээс ялгаа нь юу байсан бэ гэхээр батарейны киловатт цаг чинь ингээ өсчлөө шүү дээ. Та бүхэн ингээд яг сонсож байгаа бол тэрийг бас ойлгож үзээрэй гэж хэлье. За, хамгийн сүүлчийнх нь болохоор 3 кВт-тай. За, тэгээ батарейны киловатт цаг айгүй өндөртэй, 8960 киловатт цагийн батарейтай. За, 550 ваттын, 550 ватт шүү. 410 биш, 550 ваттын нарны толиноос 6 ширхгээр ингээд комороо ердөө 9 сая 500 мянган төгрөг. За, иймэрхүү 12 вольтыг одоо нарны сэргээгдэх эрчим хүчээр шийдэж байгаа аж ахуй нэгж болон за хөдөө тэ лагерын байшинд ч юм уу тоггүй газар ингээд гоё шийдэж байгаа цэвэрхэн ийм цэгцтэй систем болон ийм авсаархан сүүлийн үеийн одоо технологийн ийм литиум батарейтай инверторүүд сонирхож байгаа хүмүүс болон аж ахуйн нэгж байх юм бол манай 98 98 11 тэгтэг 77 40 77 66 гэсэн утасны дугаараар холбогдоод, за манай дээр бас ирээд одоо өөрсдийнхөө зарцуулж байгаа юу цахилгаан хэрэгслүүдээрээ бас тооцоолол хийлгээд бас аваад явах боломжтой. Манай хаяг Өгөөмөр захаас зүүн тишээ 800 м яваад замын урд талд нарны бомон гэрэл гээд хаягтай ийм компани байгаа. За, манайх болохоор Сако брендийг одоо оруулж ирээд 15 дахь жилдээ бас хэрэглэгч та бүхний гар дээр албан ёсны эрхтэйгээр нийлүүлж байгаа гэдгийг бас хэзээний хэрэглэгчид маань бас мэдж байгаа хаа. Өмнө нь бол одоо ингээд гелийн аккумулятортай худалдаалагддаг байсан та. Одоо бол ингээд бүгд дэвшилтэт технологи буюу литиум батарейтай. Литиум батарей нь 10-аас дээш жил ашиглах боломжтой ийм батарейтай ирсэн байгаа. За, бас тэгээд нэмэлтээр хэлэхэд бас 3.5, 5 кВт, 11 кВт-ийн бас байгаа манай дээр. Тэгээ гол нь нь штэ та бүхэн инверторын киловаттад бас ач холбогдол бас хамаагүй өгөхгүй. Одоо 11 кВт байна уу, 8 кВт байна уу? Гол нь батарейны киловатт цаг чинь өндөр байх хэрэгтэй. Тэгж байж та бүхэн нөгөө нэг цахилгаан хэрэгслээ бас арай илүү олон цагаар ажиллах боломжтой байдаг шүү. За, тэгээ одоо би та бүхэндээ бас том киловаттуудынхаа үнийг одоо дэлгэрэнгүй гоё хэлээд өгье. За, 3.5 кВт-ийн инвертортэй 24 вольтын 100 ампер цагийн литиум батарейтай. Тэр нь болохоор 410 ваттын нарны толиор хоёр ширхгээр цэнэглэнэ. Тэгээд нийлээд комороо 3 сая 700 мянга. Ердөө 3.5 кВт-ийн инвертер нь ерөөсөө одоо систем нь гэсэн үг 3 сая 700 мянган төгрөг. За, 5.5 кВт-ийн 5.5 кВт-ийн систем нь нийт комороо 8 сая 700 мянган төгрөг. За, 11 кВт-ийн систем нь комороо 13 сая 200 мянган төгрөг. Ерөөсөө ийм үнэтэй байна. Тэгэхээр та бүхэн бас ирээд сонирхоод өөрсдийн цахилгаан хэрэгслийнхаа бас ваттыг гаргаад ингээд гоё илүү гоё дэлгэрэнгүй мэдээллийг бас авах бүрэн боломжтой шүү. Манайх ерөөсөө энэ Хятадын алдарт Сако брендийг албан ёсны эрхтэйгээр бас хэрэглэгч та бүхний гар дээр нийлүүлдэг гэдгээ хэлэхэд бас маш таатай байна. Баярлалаа.